Орой мэнд төргөөсгчтэй мэссэн нь ус мэдээллийн хөтөлбөрийн мэдүүлгийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улаан Өмсөн ерөнхий боловсролын спортын төрөлдсөн 5 дугаар сургуулийн сурагч жудо бүхэн өсвөр үеийн олон хотын тэмцээнээс аврагын алтан медалийг хүртлээ. Октой харьлааны хүрээнд сургуулийн нийгмийн ажилтны эрүүл мэндийн багш доктор Арны багш нартай сургалт зохион байгууллаа. Улсын тоолгын комиссаас аж ахуйн нэгж хуваарь хөтөлбөрчлөгчдийн тооллогыг дахин 2 хоногор сонглаа. Эдгээр олон босоо да мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол Улсын Гавьяа Тамирчин Нармантхын нэрэмжит жудо бүхийн өсвөр үеийн олон хотын тэмцээнд Улаан Омсны ерөнхий боловсролын спортын төрөлдсөн 5 дугаар сургуулийн сурагч Түмэн Дэмбрэл амжилттай оролцож нэмэх 70 кг хэмжээнд алтан медаль хүртээдэрлээ. Тус тэмцээнд амжилттай оролцсон багш сурагчдыг сургуулийн удирдлага хамт олон нь хүлээн авч баяр хүргэн хүндэтгэл үзүүллээ. Атланта 1996 зүүн Олимпийн наадмын хөрөл медальт Монгол Улсын Гавьяа Тамирчин Дорж Палмын нар мантхын нэрэмжит өсвөр үеийн жудочдын олон хотын тэмцээнд Увс аймгийн баг тамирчид амжилттай оролцоод ирлээ. Манай аймгаас 5 тамирчин тус тэмцээнд оролцсон бөгөөд 2001 алтан медаль хүртэж эмэгтэй тамирчид багаар 4-4 ажилласан амжилтыг гаргажээ. Тус тэмцээнд амжилттай оролцож нэмэх 70 кг жинд аврагын алтан медалийг хүртсэн Улаан Омсны ерөнхий боловсролын спортын төрөлдсөн 5 дугаар сургуулийн сурагч Түмэн Дэмбрэл дасгалжуулагч багш Хүн Балдан Чагнанарыг сургуулийн удирдлага хамт олон нь хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. За тэгэхээр чиний удаас жудо бүхийн өсвөр үеийн олон хотын тэмцээнд амжилттай оролцоод ирлээ шүү дээ. Тэгэхээр хэдэн килограмын жинд өрсөлдөв? Би нэмэх 70 кг жинд өрссөн. Тэгээд алтан медаль авчирсан. За тэгэхээр өмнө нь ямар тэмцээнд оролцож ирсэн бэ? Өмнө би одоогоос сарын өмнө Монгол Улсын аврагшлаг руулах жудо бүхийн тэмцээнд би мөнгө медаль авчирсан. Тэрний урд жилийн яг 11 сарын 8-нд хаа нар мантхын бас тэмцээнээр би мөнгө хөрөл медаль авчирээд тэд яг карантинлэгцсэн байхгүй юу. Тэд яг жилийн дараа тэр карантинлэгснээс жилийн дараа яг Монгол Улсын аврах шалгуурт тэмцээн болоод тэндээс би мөнгө аваад тэд нэг 20 хоногийн дараа дахиад хот руу нар мантхын тэмцээнд яваад медалийн өнгийг хувиргаад алтан медаль авчирсан. За тэгэхээр чамаа бас энэ алтан медалийг авахд мэдээж сургуулийн хамт олон анги хамт олон багшийн бас нэр хөдөлгөр байсан багш бодож байна. Тийм. Ер нь бол ангийн багш, ангийнхан тийм ер нь бол сургуулийнхандаа амар маш их баярладаг. Энэ ташрамд нөө нэг Улангол дэвжийн Батмунагштай маш их баярлаа гэдгийг илэрхийлье. Бас намайг одоо яг анх барилж эхэлж байхдаа одоо манай энэ сургуулийн Хүн Балдан Чагна гэд манай чөлөөтийн багш намаг анх маа сургуульд ирсэн сураач яа гэж хэллээд тэг анх яг барилж эхлээд тэг багштай бас маш их баярлаа гэж хэлье. Товлсон уралдаан тэмцээн юу? Одоо он гараад улсын явга нөөник карантинлэгдсэн учраас нөөник 2 жил карантинлэгдсэн шүү дээ. Тийм учраас нөөник дараагийн тэмцээнүүд нөхөгдөж явж байгаа. Тэгэд ер нь бол одоо баг 3-4 тэмцээн улсын явга байгаа. За тэгэхээр таны хувьд бас жудо бүхэн өсвөр үеийн олон хотын тэмцээнд бас шавь оролцуулаад бас алтан медаль хүртээд ирсэн байх шүү дээ. Юу төрөнд баяр хүргэе. Тэгэхээр энэхүү сургууль нь бас спортын төрөлдсөн сургууль гэдгээрээ бас дээл давуу талтай байх тийм ээ. Тийм ээ, маш баярлалаа. Тэгээд сургуулийн хамт олон бас маш их баярлалаа. Манай сургууль маань спортын төрөлдсөн 5 дахь сургууль. Спортын төрөлдсөн гэдгээр бас давуу талтай. Хүүхдүүд маань усаа уршаад олонсын тэмцээнд бас оролцоод амжилттай гаргаа явж байна. Сая олонсын аврагшлаг бол Нармантхын тэмцээнд манай шавь маань алтан медаль аваад ирлээ. Увс аймгийн баг тамирч өдөөх баг тамирчтай Улаан Хотын Батмунагт хамтран хамт хойлоо хамт тусалжуулагчаар яваад 3 тамирч нь 5 тамирч нь оролцуулсан. 5 тамирч 3 тамирч маань медаль хүртсэн. Тэгээ буянхуу гээд тамирч маань 40 кг мөнгө медаль, утхан цэцэг гээд охин мөнгө медаль. Тэгээ манай сургуулийн тамирч нь төмөн нэмэлт охин нэмэлт 70 кг алтан медаль тус тус хүртсэн. Тэгээ баг эмэгтэй багийн дөнгөөр 4-р харин дарсан. Усаар олон улсын тэмцээнд би маш сургуулийн хамт олон маш хэлээд сургуулийн захирал дэшмэн болно менежер Бадрал бүх хүмүүстээ тусламжсан бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Улаан Омсны ерөнхий боловсролын спортын төрөлдсөн 5 дугаар сургууль нь 2018 оноос эхлэн спортын төрөлдсөн сургууль болсон бөгөөд спортоор хичээллэх сонирхолтой хүүхэд залуучуудыг хөгжүүлэх тал дээр ихээхэн анхаардаг. Тэр ч утгаараа тус сургуулийн сурагчид улс бүсийн аврах шалгуулах тэмцээнд амжилттай оролцсон Аз Тв дэлхийн тэмцээнд хүч сорин өрсөлддөг байна. Манай сургууль нь 2018 онд биеийн тамирын төрөлдсөн сургууль нэртэйг ингээ байгуулагдсан. Ингээ 3 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр энэ дэлхийн нийтийг хамарсан цар тахлын үед
тамирчин багш дасгалжуулагчт маань бас бэлтгэлэн базаас өөрсдөө одоо базааснараа одоо энэ амжилтанд одоо хүрэлээ. Ингээд манай төмөн дэмэр сурагч маань 2018 онд спортын сургууль байгуулалтад саялсан мас одоо манай сургуульд ич суралцчихсан одоо 11 дэх ангийн юм сурагч байгаа. За үүнээс гадна одоо ер нь спортын сургууль болсноор ер нь багш дасгалжуулагчтай би олон улсын чанартай, аймгийн чанартай, улсын чанартай уралдаан тэмцээнүүд бол оролцуулдаг. Мөн одоо сургалт семинарт бол одоо бүрэн хамруулдаг. 18 17 онд бол манай сургуулийн хүртэл АСТВ аварга шалгуул тэквондогийн тэмцээнээс алт мөнгөн медаль гүртэжсэн. Мөн Увс аймагт анхны боксинг хөрөл медалийг бол улсын аваргаас бас манай сургуулийн хүүхдөл авчирч ирсэн. Тэгэхээр энэ спортын сургууль болсноос үрдэн бас харагдаж байгаа гэж үзэж байгаа. Гэхдээ спортын одоо амжилтыг бол зөвхөн одоо 1 жил хичээж, 2 жил хичээснээр бол одоо харагдахгүй. Энэ бол 3-4 жилийн дараа бол үрдэн харагддаг. Тэгэхээр одоо энэний үрдөнгийн илэрлэн гэж бас үзэж байна. Тийм учраас нийт эцэг эхчүүд сурагчид хандж хэлэхэд бол одоо ирээдүйн одоо олимпик төв дэлхийн аварга болох сонирхолтой чааштай одоо спорт хичээлж сонирхолтой ийм хүмүүсд бол одоо манай сургууд ирж суралцаарай. Манайх одоо мэрэгжлийн багш ур чадвартай багш нар бол одоо заас сургана гэж хэлээ. Дээр нь бол манайх бол спортын 2-3 заалтай спорт тоглоомын заал, бүхийн заал, теннисний чирэгжүүлтийн гэсэн заалуутай. Тийм учраас бол хүүхдүүд ирж сурахцууд боломж нь байгаа гэж хэлээ. Ингээд амжилт гаргасан багш нартаа бас амжилт төргээд дараа дараагийн тэмцээнд нь илүү амжилтыг хүсье. Улаан сумын ерөнхий боловсролын спортын төрөлсөн 5 дугаар сургууль нь спортоор хичээллэх зал танхимын орчныг стандартын дагуу тохижуулсан бөгөөд амжилт тахиулах тал дээр сургуулийн хамт олон хичээл ажиллаж байна. Цаашд спортоор хичээллэх сонирхолтой хүүхэд багчуудад спортын төрөлсөн 5 дугаар сургуулийн үүд хаалга үргэлж нээлттэй гэдгийг мэдээлэлд онцолж байна. Дараагийн мэдээ. Аймгийн эрүүл мэндийн газар, боловсрол соёлын газар, Увс аймаг дахь цагдаагийн газар, гэр бүл хүүхэд залуучдын хөлийн газар хамтран Октой хайрлын аяныг 10 дугаар сарын 1-ээс 12 дугаар сарын 1-ний хүртэл зарласан тус аяны хүрээнд өнөөдөр сургуулийн нийгмийн ажилт нь эрүүл мэндийн хичээл заадаг багш, дотор байрны багш нарт сургалт зохион байгууллаа. Сүүлийн жилүүдэд Монгол улсад хүүхэд гэмт хэргийн хохирогч болох тохиолдол маш олон болсон. Ялангуяа охид эсрэг үлддэгдэж байгаа гэмт хэрэг тэр дундаа бэлгийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг анхаарал татгалсан. Тоо баримтаас үзэхэд 2017 онд 137 охин, 2018 онд 309 охин, 2019 онд 350 охин, 2020 онд 328 охин, 2021 оны 8 сарын байдлаар 228 охин бэлгийн халдшгүй дархан байдлын эсрэг гэмт хэргийн хохирогч болоод байна. Өөрөөр хэлбэл 5 жилийн хугацаанд 1400 гаруй охид хохирогч болсон гэсэн үг юм. Тэгвэл аймгийн боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, эрүүл мэндийн газар, Увс аймаг дахь цагдаагийн газар хамтран охидын хүчирхийлэл төрөлтөөс үрдсэн сэргийлэх өсвөрийнх нь зориулсан мэдээлэл сургалт сурчлагын үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилгоор олон ажлыг санаачлан зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр сургуулийн нийгмийн ажилт нь эрүүл мэндийн хичээл заадаг багш, дотор байрны багш нарт сургалт зохион байгууллаа. Улс аймгийн эрүүл мэндийн газар, цагдаагийн газар, хүүхдгэр залуучдын газар, боловсролын газар хамтран охид хамгаалын аяныг 10 сарын 1-ээс 12 сарын 1-ний хүртэл зохион байгуулсан. Энэ аяны хүрээнд улс аймгийн эрүүл мэндийн газар дээр өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн эмч нийгмийн ажилт нь эрүүл мэндийн багш нартай охид хайрлыг, охид хүчирхийллээс хамгаалах, охидыг эрсдлээс урьдчилан сэргийлэх зүйлээр сургалт зөвлөгөөний үйл ажиллагаа зохион байгуулагдж байна. Дээрх байгууллагууд хамтран охидын цаг мэдээлэл зөвлөгөө өгөх Facebook group ажиллуулж мэдээлэл зөвлөмж өгч ажилласан бөгөөд энэ охидын жирэмслэлт хүчирхийлэл давтан гарсан сумуудад хамтарсан багийн үйл ажиллагааг эрчимжүүлэн ажиллаж байна. Залуу аав ээжүүдэд онлайн сургалт, өсвөр үеийнхэнд сэтгэл зүйн зөвлөгөө, аймгийн хэмжээнд өрхөндөлт хийдэг эмнэлгийн удирдлага, эмч мэрэгчлэгчнүүдтэй мэдээлэл солилцсон хамтран ажиллах, мөн хохирогчийг эртвэлрүүлэх шаардлагатай бүхий л үйлчлэгээнд цаг алдалгүй холбон зуучлах, хүүхдийн
хийн хөйлцүүн хороонд мэдээлэх ажлыг цагдаагийн газар боловсрол эрүүл мэндийн газар гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрууд хамтран зохион байгуулж байгаа бөгөөд насанд хүрээгүй хүний бэлгийн халдшгүй байдлын эсрэг эмтгэргээс үүссэн сэргийлэх чиглэлээр сургалт соён гэгэрүүлэх ажлыг сургууль цэцэрлэг байгууллага аж ахуй нэгж зэрэг бүхэл хуулийн нэгтгэд иргэдийн дунд үр дүнтэй зохион байгуулна ажиллаж байна. Иргэдийн эрхцүүн боловсролыг дээшлүүлэх хүүхдийн эмтгэрэг зөрчил бэлгийн хүчирхийлэл альвертлес үлдсэн сэргийлэх хүүхдийн эрхийг аюулгүй байдлыг ханхад эцгийг асраа хамгаалагчдын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх агуулга бүхий зорилтод видео контент мэдээлэл нэвтрүүлэг тараах материал гарын авлага бэлтгэн олон нийтэд цуурлаар хөргөн ажиллаж байна. Цаашид хамтарсан багийн үйл ажиллагааг идэвхжүүлж мэрэгжил арга зүйгээр хангах ажлыг 18 сумуудад үе шаттай хийхээр төлөвлөн ажиллаж байна. SARS-CoV-2 вирусын омикрон хувилбар дэлхийд даяар тархаж байгаа тоолбдуулан улсын цогмисийн 29-р хуралдааны дагуу дараах улсаас ирж байгаа гадаад улсын иргэдийг Монгол улсад нэвтрэхийг хориглож байна. Үүнд өмнөд Африка, Ботсвана, Ангол, Эсватини, Лесото, Намиби, Замби, Малави, Мозамбик буюу Зимбабве улсууд орно. Эдгээр улсад сүүлийн 14 хоногт зорьцсон ба дамжин өнгөрсөн гадаад иргэдэд тус шийдвэр мөн хамаархаар болсон байна. Энэхүү шийдвэр нь Монгол улсын иргэд болон Монгол улсад байнга оршин суугч гадаад улсын иргэдэд хамааралтай. Дээр дурдсан улсаас ирж байгаа Монгол улсын иргэн Монгол улсад байгаа оршин суугч гадаад улсын иргэн дараах шаардлагыг биелүүлэхийг зөвлөжээ. Сүүлийн 72 цагт PCR шинжилгээ өгч сөрөг хариутай байх. Улсын цогцолсоо бэлдсэн байранд 10 хоног тусгаарлагдах. Тусгаарлах байранд байх хугацаанд 2 удаа PCR шинжилгээ өгөх. Бусад улсаас ирж байгаа Монгол улсын иргэн болон гадаад улсын иргэдэд тавих шаардлага хэвийн үргэлжилж байна. Үүнд сүүлийн 72 цагт өгсөн PCR шинжилгээ өгч сөрөг хариутай байх, вакцины бүрэн дунгийн сертификаттай байх, вакцины үүргэд улсын хилээр нэвтрэхийг зөвшөөрөх болно. Сүүлийн 72 цагт өгсөн PCR шинжилгээ өгч сөрөг тесттэй байх, онгоцны буудал дээр ирмэгцээ тест өгөх зэргийг шаардаж байгаа юм. Монгол Оросын засгийн газрын комиссийн хуралдаанаар төмөр замын тарифыг 2025 он хүртэл үе шаттай шинжилгэхээр шийдвэрлсэн байна. Энэ талаар Шадарсад амарсахын уг хуралдааны шийдвэрийг танилцуулах хэвлэл мэдээллийн хурал үеэр онцлсон юм. Тэрээр энэ хурал жилбэр болж хоёр орны хамтын ажиллагаа иж бүрэн стратегийн төлөвшөлтийн хүрээнд хэрэгжүүлж байгаа ажлаа хилэлцдэг. Энэ удаагийн хурлаар ирэх сард Монгол улсын ерөнхийлөгч Оросын холбооны улсад хийх айлчлал өнгөрсөн хугацаанд хамтран хэрэгжүүлсэн ажлын хэрэгжилтийг дүгнэж ирээдүйн зорилтоо хилэлцлээ. 1-р эрчим хүчний салбарын хамтын ажиллагааны хүрээнд дулааны цэклээс станц 3-ыг өргөтгөх талаар хилэлцлээ. Энэ талаар хамтарсан техник эдийн засгийн үндэслэлийг хийж дуусан бөгөөд иргэжил эхлүүлэхээр төлөвлөж байна. 2-р төмөр замын салбарыг хөгжүүлэх ач хэрэгэлтийг нэмэх талаар ярьлаа. Энэ дотор тарифын асуудлыг хөндөж 2025 он хүртэл үе шаттай шинжлэх боллоо. Инженер төмөр зам хүчин чадлаа нэмэх аюулгүй байдлыг хангах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. 3-р газрын тосны бүтээгдэхүүний салбарт хамтран ажиллана. Ялангуяа газрын тосны бүтээгдэхүүн худалдаа авах шин нисэх буудлын шатгуун нийлүүлэх талаар хилэлцлээ. Түүнчлэн хөд аж ахуй байгаль орчны салбарт хамтран ажиллах хийн хоолын төслийг хэрэгжүүлэх талаар ярилцлаа гэлээ. Энэ үеэр сэтгүүлчид Эгийн голд усан цахилгаан станц барих төслийг хэрэгжүүлэх эсэх талаар тодруулахад Монгол улс бусад оронтой эдийн засгийн харилцан өгөөжтэй хамтран ажиллах бодлого баримтлж ирсэн. Энэ хүрээнд Эгийн гол усан цахилгаан станц болон бусад эрчим хүчний төслийн талаар өргөн хүрээнд хилэлцсэн. Хил орчмын гол орхины урсцыг хамгаалах урамсгалын өөрчлөлтөө сэргийлэх үүднээс улс орнууд байр сууриа илэрхийлдэг. Энэ хүрээнд Оросын холбооны улсаас уг төсөл байгуулах орчин дэс сөрөг нөлөөтэй байж болцсог учраас оролцох хэсгээ шууд хэлэх боломжгүй гэсэн байр суурийг илэрхийлсэн. Тиймээс манай улс энэ төсөл байгаль орчинд хэрхэн нөлөөлөх вэ? Хил орчмын гол орхийг хамгаалах боломжийг хамтран судлах байр суурийг илэрхийлж байгаа. Үйл ойлголцсон ноцтой асуудал байхгүй. Эгийн голын усан цахилгаан станцын төслийг зогсоох талаар яриаг өглөө. Дэлхийн дүнд сургуулиудын аврах шалгуулах шатрын тэмцээн Дубай хотноо Дубай Экспо 2020-ийн үеэр болж байна. Уг тэмцээний финалын шатанд дэлхийн 296 дүнд сургуулийн шатрын багуудаас 12 шилдэг баг шалгарсан. Шалгарын өрсөлдөж байгаагаас Монгол улсаас нэг болон 33-р дүнд сургуулийн шатрын багууд оролцож хэсэгтээ тэргүүлж эхний хоёр байрыг зөллөө.
тэмцээний 2 дахь өдөр нийслэлийн 33 дахь сургуулийн шатрын баг ДХС-ийн 5 дахь өрөөгт нутаг нэгт 1-р сургуулийн багийг 3-2 харьцаатай 6 дахь өрөөгт өнгөр улсын багийг 3-2 онооны харьцаатай тус тус болгон авснаар хасагдах шатны шүүгийн дөрөвт шалгарсан юм. Өнгөрсөн 7 өнөгт AB хэсэг тус бүрдээ эхний 2 барьц шалгарсан багууд хоорондоо зорж шилдэг 2 төгтөх тоглолт явагдаж тунж үлдсэн 2 багийн халц тоглолтоор тэмцээний аврагууд тодорхой юм. Дашрамд мэдээлхүүд дэлхийн Дубай Экспо 2020 оюун санаагаа нэгтгэх нь ирээдүгээ цогцлон бүтээх нүрээтэй болж байгаа бөгөөд дэлхийн дунд сургуулийн аврах шалгуулах шатрын тэмцээ нь Дубай Экспогийн Испани улсын павильон болох үзэсгэлэнгийн танхимд болж байна. Коронавируст халдварын батлагдсан тохиолдол сүүлийн 24 цагт 393-аар нэмэгдлээ. Энэ нь өчигдрийнхөөс 64 тохиолдлоор нэмэгдсэн үзүүлэлт юм. Мөн хугацаанд 8 хүн нас барснаар Монгол Улсад COVID-19 өвчний халдвараар нийтдээ 1930 хүн амь алдсныг бүртгээд байна. Эрүүл мэндийн яамны мэдээснээр шинээр халдварласан тохиолдлын 268 нь Улаанбаатар хотод 125 нь хөдөө орон нутагт батлагджээ. Орон нутгаас хамгийн олон буюу 26 тохиолдол Дархан Уул аймагт бүртгэгдсэн байна. Эмнэлэгт хэвтиймчлүүлж байгаа 5645 хүний 109-ийн хүнд байдалтай байна. Шинжилгээгээр COVID-19-ээр өвдсөн нь батлагдсан 10853 хүний гэрийн хяналтанд байна юм. Прокурорын байгууллага өнгөрсөн 7 хоногт буюу энэ оны 11-р сарын 22-ноос 25-ны өдрүүдэд хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдоос гаргасан 285 гомдол хүсэлтийг шийдвэрлэжээ. Хөрөлтөгч болон зөрчлийн хэрэг бүртгэх эрх хүүхийн албан тушаалтанд тодорхой ажиллагааг гүйцэтгүүлэхээр 785 даалгавар бичгээр өгсөн байна. Гэмт хэрэг зөрчил гаргахад нөлөөлсөн шалтгааны өслийг арилгуулахар байгууллага албан тушаалтанд 39 мэдээлэл зөрчил шалган шийдвэрлэх хэрэг бүртгэх бүрдэн бацаах ял хэдлүүлэх ажиллагааг хэрэгжүүлэх явцад гарсан зөрчил түүнд нөлөөлсөн шалтгааны өслийг арилгуулахар хяналтын харьяа байгууллагуудад 13 шаардлагыг тус тус бичиж хөрвүүлжээ. Түүнчлэн мөрдөн бацаалтын 3293 хэрэгт хяналт тавьж 231 хэргийн яллах түгнэлтүүлдэн шүүхэд шилжүүлж шийдвэрлэжээ. Шүүхэд шилжүүлсэн хэргүүдийн дийлэнхийн хувийн эрүүл мэндийн халдвархуй байдлын эсрэг болон өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг эцэлж байна. Тодорхойлбол эрүүл мэндийн халдвархуй байдлын эсрэг гэмт хэрэг 111, өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 69, хүрэлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг 22, хөдөлгөөний аюулгүй байдал, тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг 16-г шүүхэд шилжүүлсэн хэмээн Улсын ерөнхий прокурорын газраас мэдээлээ. Дараагийн мэдээ. Улсын хэмжээнд аж ахуйн нэгжийн тооллого 11-р сарын 1-ээс эхэлсэн. Тус тооллогод хуваарийн хөтөлбөр эрхлэгчийн идэвх сул байгаатай холбоотой Улсын тооллогын комиссаас тооллогын товлолт хугацааг 2 хоногоор сунгалаа. Сунгасан хугацаанд хуваарийн хөтөлбөр эрхлэгчид идэвхтэй хамрагдах шаардлагатай байгаа юм а. За тэгэхээр улс орон даяар бол аж ахуйн нэгжийн тооллого 11-р сарын 1-ээс бол эхэлсэн. За тэгэхээр манай аймгийн хэмжээнд тооллогын явц зэрэг хэрэг байна вэ? Энэ талаар та бас мэдээлэл өгөхгүй юу? Тэгэхээр тооллогын явц улсын хэмжээнд сангалтгүй байгаатай холбоотойгоор өдөр хоногаас сунгагдсан бас мэдээлэл байсан. Аж ахуйн нэгж байгууллага болон хувийн хөдөлмөр эрхлэгчдийн маань тооллого бол одоо амжилттай зохион байгуулагдаж байна. За өчигдөр 11 сарын 29-ний байдлаар бол аймгийн хэмжээнд 2502 одоо аж ахуйн нэгж маань 100% бүрэн тооллогдож тооллогонд бол хамрагдлаа. Харин хувийн хөдөлмөр эрхлэгчдийн тухайд бол бүхэн аймгийн хэмжээнд 2000 одоо хувийн хөдөлмөр эрхлэгчдэг бол бүртгэх хүрээтэй байсан. За үүнээс бол одоо 1000 одоо хувийн хөдөлмөр эрхлэгч маань бол одоо бүртгэгдсэн байгаагаа. Тэгээд ер нь бол улсынхаа хэмжээнд аж ахуйн нэгжийн тооллогонд хамрагдж байгаа явц өндөр байгаа боловч хувийн хөдөлмөр эрхлэгчдийн маань явц одоо хангалтгүй байгаатай холбоотойгоор 12 сарын 1-н 2-н гэсэн 2 өдрийн хугацааг бол одоо улсын тооллогын комиссаас өнөөдрийн шуурхагаар бол одоо сунгаж байгаа. За энэ хугацаанд бол бид бүхэн аймгийн хэмжээнийхээ одоо хувийн хөдөлмөр эрхлэгчдийг бол одоо бүрэн дүрэн хамруулахаас шуурхаа зохион байгуулалтыг авч ажиллахаар ийм үүрэг даалгавар авлаа. За хувийн хөдөлмөр эрхлэгчдийн тухайд маань одоо яагаад одоо хамрагдлалт бага байгаа юм бэ гэхлээр ер нь бол ямар нэгэн байдлаар орлого олох зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа, үйлдвэрлүүлжлэгийг эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа иргэд маань бол одоо хувийн хөдөлмөр эрхлэгч гэж бол явна. Энэ хувийн хөдөлмөр эрхлэгчдээ маань энэ тоолгонд хамрагдсанаар болоод тухайн иргэдэд одоо тулгарч байгаа бэрхшээл одоо ямар нэг тулгамдж байгаа асуудлууд байгаа нэ тэр асуудлуудыг төрийн бодлогын хүрээнд одоо хэрэгжүүлж авч хэрэгжүүлж цаашдаа бид нар одоо энэ 2 жилийн хугацаанд хаалттай байсан ковидын нөхцөл байдлын эдийн засгийг яаж сэргээх үү те одоо энэ
ажиллаж байгаа ямар чиглэлийн үйлдвэрлэл үйлчилгээ маань одоо уналттай байна, сэргэлттэй байна гэдгээ тодорхойлоод тэрэндээ тулгуурласан одоо төрийн бодлогыг хэрэгжүүлэх юм маш өндөр ач холбогдолтой юм тоолго явагдаж байгаа. За анх удаа бас энэ хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийг бас хамруулж байгаагаараа бас онцлогтой учраас хуваарийн хөдөлмөр эрхлэгчд маань бас энэ хамралт нь бас бага байна. За нэг онцлог нь бас мөн цахимаар зохион байгуулагдаж байна. А тэгтэл одоо энэ манай аймаг бол одоо зах зээлээс аслагдсан тий хол дээрээс нь цахимжилт одоо бас маш муу байгаатай холбогдуулаад хуваарийн хөдөлмөр эрхлэгчд маань бас энэ цахим тоолгын саналуу маань орж одоо бүртгэлээ хийлгэхэд бас одоо ойлголт бас дутмаг байгаагаас болоод бас хамрагдалт муу байгаад байна. А тэгэхээр бид хөн одоо аймгийн тоолгын комиссаасаа одоо тэр тоологч нараа, багийн засаг дарга нараа, нийгмийн ажилтнуудаа одоо бүрэн дүүрэн хамруулад одоо ерөөсөө тухайн өрхүүдийг самнах байдлаар одоо энэ хуваарийн хөдөлмөр эрхлэгчдүүдийг бол одоо нэмэгдүүлэх одоо зорилтыг тавиад бол ажиллаж байна. Тэгээд энэ сунгасан энэ хоёр хоногийн хугацаанд бол одоо хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа, орлого олж байгаа тий бизнес эрхэлж байгаа иргэд та бүхнийг бас хариуцлагатайгаар иргэнийхээ үүргийг одоо хумсарлаж энэхүү тоолгонд бас бүрэн дүүрэн амрагдаарай гэж бас уриалж байна. Улсын хэмжээнд аж ахуйн нэгжийн тооллого 11-р сарын 1-ээс цахимаар эхэлсэн. Ус аймгийн аж ахуйн нэгж байгууллагын тооллогод нийт 2502 аж ахуйн нэгж бүрэн хамрагдаж дууссан бол хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн хувьд аймгийн хэмжээнд 1072 иргэн хамрагдсан байна. Улсын хэмжээнд хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн хамрагдалт хангалтгүй байгаа тул тооллогын хугацааг улсын тооллогын комиссаас 2 хоногоор сунгасан бөгөөд хамрагдаж амжаагүй иргэд хөдөлмөрчд тооллого 12-12 цагийн цахим хуудсанд хандаж хамрагдахыг уриаллаа.